Орой мэд хөрөг үзэгчдээ MBC News мэдээлэл хөтөлбөрийн баасан гарагийн дугаар эхлэх бэлэн боллоо. Мэдээллийн товчхны хүлээ авч үзсэн үү. Өнөөдөр олон улсын их хөрөгчд өдөр тохиож байна. Их хөрөгч нь нарийн мэдрэм шаардсан мэрэгжил, АВС 2017 урлаг өрнө бүтээлийн наадам бүжгийн төрлөөр үргэлжилж байна. Улс төр жүүлчлийн баас дээр бэхшээний амжилтлын 10 курс зохиомоо. АВС 2017 урлаг бүтээлийн наадмын цэцэрлэгийн насны шинж хардуулалт ажиллагаа боллоо. Эдгээр олон бусад мэдээ мэдээлэлд илэрнгүүд анхаарал хандуулна. Эхний мэдээ хүргэе. Өнөөдөр олон улсын их баригчд өдөр тохиож байна. Энэхүү өдрийг Монгол улсын хувьд 2007-оноос эхлэн өдгөө 10 төрчлөлтөд тэмдэглэн өнгөрүүлж байгаа бөгөөд энэ жил хүнийч бид шинэ амьдралын төлөө гэр бүл эхчүүдтэй хамт өрөөндөр тэмдэглэн өнгөрүүлж байна. Өнөөдөр хүмүүрийн гадаг хорвоод алган дээрээ тосч авдаг энэ ертөнцийн игэлгүй их ачтан их баригчд буюу бидний хэл заншнаар хүү нээжүүдийн олон улсын баярын өдөр тохиож байна. Энэхүү өдрийг Монгол улсад 2007-оноос хойш тэмдэглэж ирсэн бол Увс аймагт мөнэдл 2007-оноос хойш 10 дахь жилдээ тэмдэглэн өнгөрүүлж байна. Манай аймгийн хэмжээнд нийт 32 их баригч эмч ажиллаж хөдөлмөрлөж байгаа бөгөөд өнөөс аймгийн нэгц эмнэлэгт 14 нь их баригч эмчтэйчүүд эмч ажиллаж байна. Дэлхийн их баригчдын өдрөөр бол бид нэгэн одоо олон ажлыг бас зохион байгуулдаг байгаа. За их хөрхийн одоо тулгын дүжиг асуудлууд, их нэрэн тусламж үйлчлэгээний талаар одоо бас судалгаа шинжилгээний ажлыг одоо хийж манай бас улам их хөрхч нар сая гон дурагдгийн багварлын ихтгэл тавьж оролцсон байгаа. За үүнд мань их хөрхч учрын тавьсан ихтгэл бас амжилттай хэлцэгдэж хоёрдугаараар эзэлсэн. За өөр нь олон улсын хэмжээнд бол одоо би хүүн ээж гэсэн фото зургийн уралдаанд явагдж байна. За фото зургийн уралдаанд бол манайхаас одоо их хөрөгч удвал соёл эрдэнэ гэсэн их хөрөгч нар байна. Фото зургийн уралдаанд оролцож байна. За судалгаа шинжилгээнийхээ аргаар бол он турагдгийн багварлалд ихтгэл тавьсан их хөрөгч төгс баяр маань ихтгэл нь шалгараад яг өнөөдрийн байдлаар одоо ихтгэлээ одоо тавихаар Улаанбаатар явагдсан байж байна. За тэгээд одоо төрх тасагт бол 14 их хөрөгч ажилтдаг. За ингээд зөвлөгөх кабинет, одоо жирэмсний эмгийн тасагтаа төрсний дараахыг хариуцж байгаа их хөрөгч байна. Амархан айранд ихчүүдийг бас хариуцдаг их хөрөгч нар байна. Ингээд 14 их хөрөгч ажилтдаг байгаа. За ер нь яг Өвс аймгийн хэмжээнд бол нэг 32 их хөрөгч ажилтдаг. Зарим сумууд маань 2 их хөрөгчтэй. Кономынхаа байрлалаас тоноос шалтгаалаад зарим сумуудад ганц их хөрөгчтэй байх жишээтэй. Өнөөдөр их хөрөгчийн үйл ажиллагаа нэг иймэрхүү байдлаар одоо явж байна да. Аймгийн нэг цэмлэгийн төрх тасгийн их баригч эмгтээчүүдийн эмч бүрний өдгөө 32 дахь жилдээ ажиллаж байгаа бөгөөд үүнээс 26 жилдэн тасралтгүй их баригч эмчээр ажиллаж нийт 5936 хүүхэд их барьж авсан буянтай үст юм а. Тэрээр хэлэхдээ их баригч нь маш их мэдрэмж шаардсан ажил мэрэгжил юм. Хүссэн болгоны их баригч болдоггүй онцлон хэлж өгсөн юм а. Ер нь их хөрөгч мэрэгжил гэдэг бол дэлхий дээр одоо сая сая их хөрөгч нар бол одоо ихчүүдийн нэрвэл мэнд сургал сурталчилгаа зөвлөгөө өгөх энэ ажлыг л одоо хариуцж хийдэг. Одоо ер нь бусад мэрэгчлээс айгүй тийм гонцлог нарийн мэрэгжилд одоо нарийн одоо мэдрэмж шаардсан юм их чухал мэрэгжил байгаа. Күсэн хүн бүхэн одоо их хөрөгч мэрэгжлийг бас эзэмшиж чаддаггүй. Тийм учраас нарийн мэрэгжлийн төвшөнд одоо явагдах учраас одоо жирэмсэн нэгчүүд мөн одоо төрөх төрсний дараах бүхэл үйл ажиллагааг мөн одоо их хөрөх эмчтэйчдийн эмч нар, их хөрөгч нар, одоо нэран сүйлэгч нар бид нар бүгдээрээ баг болж хамтарч ажилладагараа айгүй чухал онцлог мэрэгжил. Яг миний хувьд бол одоо би 32 дахь жилдээ одоо ажиллаж байна. За яг 26 жилиг бол ер нь яг төрөх тасагт одоо ээлжийн их хөрөгчийн өрөх ташлыг одоо тасралтгүй одоо хийж ажилласан байгаа. За тэгээ сүүлийн нэг 4 жил одоо төрөх тасгийн ахлахын чи ажлыг одоо гэрч гүйцэтгсэн. Ажил хугацаанда нэг 5936 хүүхэд одоо их барьж авсан байдаг. Тэгээд их барих хүмүүсийн их эмчнэр, их баригч нар энэ одоо мэрэгжил бол ер нь аюу сайхан мэрэгжил тэгэд айл болгонд одоо ас чаргал тий баяр хөөр сайн сайхныг бэлгэлж байдгаараа одоо их хөрөгч бидний юм мэрэгжил аюу сайхан чухал мэрэгжил юм аа л гэж ойлгож явдаг шүү дээ. Тэгээд одоо төрх тасгийнхаа хамт олонд болно одоо эрүүл мэндийн салбарынхаа одоо эмч ажилчдад одоо өнөөдрийн мэндийг хүргэж ажил хөдөлмөрийн эмдэр амжилт хүсье л гэж бодож байна да.
Эрүүл мэндийн салбарын ажилчдын тэмдэглэлт өдрүүд цөөнгүй байдаг гэж шилжүүлбэл эмч нарын баярын өдөр, сүүлч нарын баярын өдөр, эрүүл мэндийн салбарын ажилтны баярын өдөр гэх мэт олон өдөр байдаг. Тэгвэл үүнээс хамгийн ач холбогдол багтаа яам агентлогийн зүгээс анхаарал хандуулдаггүй тэмдэглэлт өдөр бол олон улсын их хөрөгчдийн өдөр гэж хэлж болохоор байгаа юм а. Цаашид хүн бүрт амьдралын хас жаргал баяр баясгалан бэлгэлдэг хүү нээжүүдийнхээ тэмдэглэлт энэхүү өдрийг яам агентлогийн зүгээс биш юм а гэхэд эмнэлгүй дотоодод арга хэмжээ зохион байгуулах боломжтой юм а. Нийт их барих эмэгтэйчүүдийн эмч нартаа олон улсын их хөрөгчдийн өдрийн баярын мэндийг нийт үзэгчдийн өмнөөс хүсэрэе. Дараагийн мэдээлэл хүргэе. Монгол улсад хүүхдийн төлөө хөдөлгөөн нүүсэж хөгжсөний 92 жилийн ног тохиолдуулан зохион байгуулж байгаа. Увс аймгийн засаг дарга нэрэмжит АВС 2017 хүүхдийн урлаг уран бүтээлийн надам 2 дахь өдрөө бүжгийн төрлөөр амжилттай үргэлжилж байна. Аймгийн засаг дарганы нэрэмжит АВС урлаг уран бүтээлийн наадам 2 дахь өдрөө амжилттай зохион байгуулагдаж байна. Өчигдөр цэцэрлэгийн насны шалгуулалтад явагдаж дүнгээ гаргасан бол өнөөдөр бүжгийн төрөл зохион байгуулагдаж байна. Бүжгийн төрлөн баг дунд ахлах насны ангиллаар дан ардын бүжгийн төрлөөр явагдаж байгаа бөгөөд нийтдээ 15 сумын 720 гаруй хүүхэд оролцож байна. Аймгийн засаг дарганы нэрэмжит АВС 2017 оролдоо нүчтэй цэцэрлэгийн насны төрөл мөн амжилттай явагдаж өндөрлөө. Өнөөдөр болохоор гослол олон хамтлаг бүжгийн төрөл явагдаж байна. За өнөөдрийн тэмцээнд маань болохоор 15 сумын 720 гаруй сурагчдад оролцож байна өнөөдрийн тэмцээнд. Тэгэхээр өнөөдрийнхөө тэмцээнд онцлог нь болохоор дандаа ардын төрлийн бүжгүүдээр явагдана. За тэгээд маргааш болохоор ядхар урлаг маань ингээд явагдана. Ингээд 4 өдөр үргэлжлэн тэмцээнд нэм 2 дахь өдрийн тэмцээн маань өнөөдөр ингээд амжилттай эхэлж байна. Зөнгөв сумын ахлах сургуулийн багш Нарантуя АВС уралдааны бүх төрөл шавнараа бэлдэж ирчээ. Өнөөдөр бүжгийн төрөлд дунд ахлах насны ангиллалд шавнаар нь өрсөлдөх юм байна. Тус сумын хүүхдүүд өмнөх жилүүдийн АВС уралдаанд хамтлагийн төрлүүдэд амжилттай оролцож байсан юм байна. Зөнгөв сумаас ирсэн. Зөнгөв сумаас нийт 16 хүүхдийн бүрэлдэхүүн тэрээд бүх төрөл дээр оролцож байгаа. Тэгээ өчигдөр манай цэцэрлэгийн төрөл ороод одоо манай нэг хүүхд бас хүрэл медаль авсан амжилттай явж байна. Өмнө нь бол манайхан АВС уралдаанд түлхүү сайн оролцож сонгодог хөгжим мөн ард талдаа илүү сайн оролцож амжилттай сайн оролцож медаль авсан. За тэгээд дунд нас ахлах нас гэсэн бүжгийн хамтлагтай мөн гос бүжгийн төрөлд оролцох ирсэн байгаа. Тэгээд одоо суулгатад гарахад бэлэн болоод хүүхдүүд манд бэлтгэл ангад байж байна. Бүх зүйл нүдэн дээр ил тод тэр оноо шууд самбар дарах юм байна шүү дээ. Тэгээд дээрэс нь шүүгчд маань төрөл тус бүр дээрээ өөр өөр шүүгчд байна гэдэг чинь бас авралтаа тэгээд мэрэгчлийн онцлогоор шүүж байгаа нь илүү их сайн байна. Тэгээд тэр тал дээр илүү энэ жил зохион байгуулалт сайтай юм гэж үзэж байна. АВС уралдаанд нийтдээ 19 сумын 3000 гаруй хүүхэд багцод оролцож байна. Маргааш язгуур урлагийн төрлөөр АВС уралдаан үргэлжилнэ. Ирээдүйн бие үнэлгчдэг албадан буцааж эхэллээ. Монгол улсаас бүгд найрамдах хэдэн ард улсын Ирэн хотод суугаа консулын газраас консулын дарганы нөхцөл байдлыг үнэлт өгч, тус улсад хууль бусаар оршин суугаа иргэдийн эрх ашигыг хамгаалах ажил хийж хэрэгжүүлж эхэлсэн байна. Ялангуяа тус улсад амьдарч бие үнэлж байгаа монгол бүсгүйчүүдийн асуудлыг зөвцлөх тетэнд учрч болох эрсдэлч чамгүй олон байгаа. Иймд хэдийгээр гадаад улсад бие үнэлгч нэрээр амьдарч байгаа ч монгол улсын иргэн гэдэг утгаар нь тэдний хууль ёсны эрх ашигыг хамгаалах болзошгүй гэмт явдлаас урьдчилан сэргийлэх үүднээс Ирэн хотын нийгмийн аюулаас хамгаалах газрын удирдлага тавилцж хамтран ажилласны дүнд бие үнэлж байсан тодорхой тооны монгол эмэгтэйг саатуулж ирээдүйд өртөж болзошгүй гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэн нутаг утаасан байна. Мөн консулын газарт иргэдийн зүгээс чамгүй олон үргэлж ирсэн байна. Өвөнд бүгд найрамдах хэдэн ард улсын нутаг дэвсгэрт бизгүй зорчих хуч хоногоо хэтрүүлсэн торгуулийн мөнгөгүй буцах хүсэлтэй байна гэсэн агуулгатай үргэлж хүсэлт ирсэн байна. Эмээс 2016 оны 3 дугаар улирлаас эхлэн тус консулын газраас тойргийн хэмжээнд хууль бусаар оршин суугаа иргэдийн бүртгэлийг явуулжээ. Гэвч асуудал тойргийн хэмжээс хайлж Тусулсын Хөх хот, Бээжин, Шинжин, Шанхай, Тонлио, Бугут, Гонжу зэрэг Гуанжу гээд олон газрыг хамарсан тухай мэдээллийг Монгол улсын бүгд найрамдах хятад ард улсын Ирэн хотод суух консулын газраас мэдээллээ. Консулын газрынх нь Ирэн хотын намын болон хотын дарга нийгмийн аюулаас хамгаалах газрын удирдлагатай удаа дараа уулзалт хийж хүсэл тавьсны үр дүнд эхний ээлжинд бизнесийн хугацаа хэтэрсэн нялх хүүхэдтэй түнд нөхцөлд амьдарч байгаа эхний хамаарлд орсон сэтгцэн эмгэгтэй хэвтэрд орсон иргэдийг буцааж чадсан байна. Бүгд найрамдах хятад ард улсын хилээр орох гарах асуудлыг зохицуулах тухай хууль зааснаар гадаад иргэн бизнесийн хугацаагаа хэтрүүлж оршин суусан бол хоног тутамдаа 500 юаны торгууль төлнө гэж заасан байдаг байна.
157 хүмүүжигчийг мэрэгчлэлд олгожээ. Шүүхэн шийдвэр гүйцэтгэхийн хий газрын харьяа мэрэгчлийн сургалт үйлдвэрийн төвөнд 2017 оны эхний 5 сарын байдлаар нийт 157 хүмүүжигчийг өрөг өксөрөгч, тогооч, засал чимэглэлч, гагнуурч, цахилгаанч, бетон арматурч мэрэгчлэр сургалтанд хамруулж чадамжийн гэрчлэл олгожээ. Мөн эмэгтэйчүүдийн хорих буюу 407 дугаар ангид маникюр өсчин гоо сайхаж мэрэгчлэр 30, хорих 421 дугаар ангид компьютерийн программистийн чиглэлээр 22, хорих 415 425 дугаар ангиудад хүнд машин механизмын оператор, засварчин мэрэгчлэр 87 хүмүүжигчийг тус тус сургалтанд хамруулсан байна. Сургалтанд хамрагдсан хүмүүжигчдэд чадамжийн гэрчлэлгээ мэрэгжлийн үнэлэх болох юм а. Монгол дагуурын дахин цаашид газрыг ЮНЕСКОгийн дэлхийн өвд бүртгүүлнэ. Дэлхийн зайлшгүй хамгаалах шаардлагатай 200 эко бүс нутгийг дайн дэлхийн байгууллага хамгаалах сангаас тодорхойлсон байдгийг нь дагуурын эко бүс юм а. Энэхүү эко бүс системийг цогцоорн хадгалан авч үлдэх хамгаалах нь зөвхөн нэг улсын төдийгүй олон улсын түвшинд хамтан хамгаалах нь чухал гэдгийг хүлээн зөвшөөрч олон улсын дагуурын дахин цаашид газрыг анх Монгол улсын байгаль орчны яам, Орос Олон улсын байгалийн нөөц орчныг хамгаалах яам, Бүгдэрэмт Хэрэг Дард улсын орчныг хамгаалах агентлагийн хороонд 1994 оны 3 дугаар сарын 29-нд гарын үсэг зурснаар байгуулсан. Олон улсын дагуурын дахин цаашдаа газрын бүрэлдэхүүнд Монгол улсын Дорнод аймгийн Монгол дагуурын дахин цаашд газар, Орос Албан улсын өөр байгалийн хязгаарын Даурскийн дахин цаашд газар, Бүгдэрэмт Хэдэд Дард улсын Хөлн Буур аймгийн Хөлн Нуурын дахин цаашд газрууд тус тус хамаардаг байна. Олон улсын дагуурын дахин цаашд газрын анх дугаар холимог комиссийн хурлаар батлсан дүрмээр 4 жил тутамдаг холимог комиссийн хурлыг 3 талын яамдын төвшинд зохион байгуулдаг бөгөөд жил бүр ажлын хэсгээ уулзалтыг хамгаалтын заяргаанд оролцсон талууд ээлжинд зохион болдог боломжтой. Бүгд Наримт Хэдэд Дард Улсын Хайлар хотны 2015 онд зохион байгуулагдсан холимог комиссийн 6 дугаар их хурлаанаар 2017 оны ажлын хэсгийн уулзалтыг манай тал хариуцсан зохион байгуулахаар шийдвэрлсэн юм. Тус уулзалтыг энэ сарын 4-5-ны өдрүүдэд улсын тусгай хамгаалалттай газруудын дорнод хамгаалтын захиргааны мэдээллийн төв зохион байгуулж байна. Уулзалтын үеэр Монгол дагуурын дахин цаашд газрын дэлхийн өвд бүртгүүлэх үйл ажиллагааны одоогийн явц болон цаашид баримтлах бодлого бэлтгэл олон улсын дагуурын дахин цаашд газрын 2016 онд хийгдсэн судалгаа сурталчилгааны ажил талаар болон 2017 оны хамтран хийх ажлуудын талаар хэлэлцэх юм а. Бүгд Наримт Хэдэд Дард Улс, Орос Албаны улсын дахин цаашд газрын холбогд халамж шалтнууд оролцсон а. Хурдай хас жамнаса аврын аян эхэллээ. Жил бүрийн 5 дугаар сарын 8-аас 14-ны өдрүүдийг нэгдсэн үндэсний байгууллагаас замын аюулгүй байдлыг хангах 7 хоног болгон зарладаг. Энэхүү нэрэмжит аяны энэ жилийн уриа хурдай хас жамнаса аврын нэртэйгээр эхэлж байна. Манай улс энэхүү аянд нэгдэн аяны хүрээнд эрүүл мэндийн яам, зам дэврийн хөгжлийн яам, дэлхийн эрүүл мэндийн яам, нэгдсэн үндэсний байгууллагын хөөгтийн сан, нийслэлийн боловсролын газар, замын цагдаагийн алба, нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв, гэмтэл соёлын судлалын үндэсний төв, Азийн хөгжлийн банк, Монголын улаан залгуу нийгэмлэг, хууль сахиулгын их сургууль, эскул Эс төрийн бас байгууллага болон бусад холбогдох байгууллагууд хамтран сэтгүүлчдэд сургалт зохион байгуулжээ. Сэтгүүлчдэр дамжуулан нийгэмд эрүүл аж төрөх ёс, замын хөдөлгөөнд зөв боловс оролцох, бие биедээ хүндэт хэлтэй хандахын чухлыг сануулах юм а. Дараагийн мэдээлэл хүргэе. Өнгөрсөн 4-р сарын 24-нөөс 5-р сарын 4-ний хүртэлх 11 хугацаанд улс нуур жуулчны бааз дээр хүний ариуслын дээд шат болох гэгээрэл хөргөх өвдөстэй вифешианы бэлсгэл зохион байгуулагдсан байна. Энэхүү бэлсгэл 50 гаруй хүн оролцсоо. Бифашина бэлсгэл бүх шашин шүтлэгтэй хүмүүст нээлттэй дэлхийд нэг дорддог шинжил ухааны үндэслэлтэй хосгүй сайхан бэлсгэл юм а. Бифашина бэлсгэлээр хүн өөрийн сэтгэлийг ариусгахын аргыг эзэмшдэг. Бэлсгэгч орж гарч буй амьсгал дээр анхаарлаа төвлөрүүлж оюун санаагаа мэдрэмтгий хурц болгодог байна. Тиймээс мэдрэмтгий болсон оюун ухаан нь бие бахмхад сэтгэл санаанд орох өөрчлөлтийг мэдрэн зовлон шаналл би үгүй гэхээ үзэл тэр бүх хил ертөнцийн үнэн болох мөн хүс чанарыгч нэгэн цагт ойлгоно ухаардаг байна. Чухам энэ үннийг биеэр мэдрэснээр хүний сэтгэл ариусж эхэлдэг байна. Бифашина бэлсгэл нь ямар нэгэн шашин шүтлэг шашны бүлэглэлд хамаардаггүй юм а. Тийм ч учраас энэ бэлсгэлийг ямар ч шашин шүтлэгтэй нийгмийн гаралтай хинч хизээж хаанч чөлөөтэй хийж болох бөгөөд бүгдэд ижил сайн үр дүнгээ өгдөг нь батлагджээ. Бифашина бэлсгэл нь хүнийг ариуслын дээд шат болох гэгээрэл төрөх өвдөстэй. Сэтгэл ариусны үр дүнд сэтгэлтэй холбоотой олон өвчин эдгэн илаарч байгаа нь би. Энэ мэдээлэлээр тууштай хичээлснээр хүн хуучин муу зуршлаасаа салж нийгэм дөрийн ирэг талыг хангалуун орчин тойронд аятай өөр амьсгал бүрдүүлэхэд тусалдаг байна. 10 хоног гэдэг дотоод сэтгэлийнхээ гүнд нэвтрэн орж бүглаа болсон хэр буртаг нисвансуудыг үнсээр нь арилахад мэдээж хангалттай хугацаа биш гэсэн ч бусдаас тусгаарлагдсан бол байж бэлсгэлээ тасралтгүй хийх нь үр дүнд хүрэх амжилтын үндэс болдог байна. Бэлсгэлийн тушаалаа арц хүч асах эрхээр маань тоолох тарин унших залбирал үйлдэх зэргийг хориглдог байна. Бусад бэлсгэлийн
дугуудыг сайлж муудалгүйгээр 10 хоногийн турш хаошин тавих хэрэгтэй. Ингэснээр та бүх анхаарлаа бие машина бэлтгэлд хандуулж түүнийг шударгаар цэгнэн үзэх боломжтой юм байна. Улаанбаатар хотод төвөөр дамжуулсан бурхан багшин цаасан машина бэлтгэлийг Монголын ард түмэнд хөрөх үйл ажиллагааг эхлээд олон жил болж байна. Энэ хугацаанд бид Монголын ард түмэнд Улаанбаатар төвлөрч үйл ажиллагаа явуулахаас гадна хууль зүйн юм шүүх шийдвэр өргөхөд зэрэг хамтран 20 хангуудад бэлтгэлийг бас амжилттай зохион байгуулж байгаа. Мөн одоо боловсролын хамтаа хамтран утгахгүй Монголын ирээдүйн болсон хөөх тогтцоо зөвлөсөн бэлтгэлийг одоо боловсролын хамтаа хамтран зохион байгуулахаар яриа хэлцээр хийгдэж байгаа. Ингээд энэ үйл ажиллагааг Улаанбаатар төвлөрж явуулахаас гадна бид одоо хөдөөний бусад аймагуд дээр одоо Монголынхаа ард түмэнд хөрхийн тулд одоо ингээд ус аймаг дээр энэ уснуур жуулчны сайхан бааз дээр уснуурын хөвөн дээр энэ одоо амжилттай 10 нэмслэлийг амжилттай зохион байгуулад өндөрлөж байна. Энд одоо бэлтгэл явуулах бүхний заасан бэлтгэл өөрө гайхамшигтай сайхан шинжлэх ухааны үндэслэлтэй үрдүн хийм гут мэддэг юм гайхамшигтай бэлтгэл байхаас гадна энэ сайхан нуурын хөвөнд энэ сайхан далайн хөвөнд байгаа энэ уур амьсгал дээрэс нь одоо нүүдлийн шувууд ирсэн галуу хон шувууд ангалдсан энэ сайхан уур амьсгал донд ингээд бэлтгэснээрээ бол илүү их үрдүнтэй сайхан амралт болж олон 50 гаруй залуучууд Улаанбаатараас Дархан Эрдэнтеэс Ховдоос Ус аймгийн Улаан Гомсон болон Сумуудаас нийт 50 гаруй залуучууд ингэ хамрагдаад энэ бурхны саасан шинжлэх ухааны үндэслэлтэй гайхамшигтай бэлтгэлийн ач тусыг мэдрээд өнөөдөр одоо хаалтын өдрийг хийж байна. Бид нэр Улаанбаатараас ирээд энэ улс төрсөн нутгаар ирж одоо бэлтгэл хийж байна. Маш гоё байна. Одоо уул усныхаа энергийг хараад одоо уснуурынхаа иргэдээ ирж бэлтгэл хийж байгаадаа маш их баяртай байна. Тэгээд вэпшнэ бэлтгэлийг хийснээр бол хүний одоо сэтгэлд байгаа хил бүртг арилж үнэхээр одоо сэтгэлийн одоо амар амгалан олдгороо аяг онцлог талтай байдаг. Одоо хүн болгон л одоо миний нутгийн ард түмэн одоо нутгийнхаа уул ус хөрш шарон дээр ирж бясалгал хийчээд ингээд баяртайгаар нуурын ирг дээр ингээд яриа зогсож байна. А сэтгэл бол маш их сайхан байна. Тэгээ бид бол ер нь тал өгнөөс нь одоо сэтгэлээрээ бүхэл талаар бол ер нь тусад дэмжвэжтэй юм байт юм байна. Энэ баг энэ дөрж усгийн хэмжээ ч юм болдог бол энэ 10 жилийн том сургуулийн сургуульд одоо нэг 21 оног энэ бясалгал ихтэйл ордог байгаас ихтэй сургуулиудад бас энэ бясалгал нэг 21 оног ордог байгаас ингийн болвол ер нь бидний монголчуудын одоо хүмүүнчлэл соёл одоо үйл хэрэг хөгжиж байгаа маш чухалтай юм байна гэдгийг л одоо дахин хэлэх байна да. Тэг ингээд Улаанбаатар хотоос ирж уус нутагт хоёр дахь удаага бясалгал сууж байгаа. Тэгээд их сайхан нутаг байна. Бясалгалт 10 хоног сууснараа миний хувьд бол сэтгэлийн хэр буртаг их тайван амгалан болж их сайхан болсон. Тэгээд залуу үеийн хувьд бол залуучуудыг энд ирж суугаасай, хэр буртгаасаа салаасай гэж хүсэж байна. Эвшинэ бясалгалын гол ач тус нь гэх юм бол одоо дотоод амар амгалан байдлаа олж мэдэх гэдэг нь хамгийн гол ач тус юм болов уу гэж би бодсон. Тэгээд миний хувьд бол энэ шашны төөрөгдлийг маш сайн арилгаж өгсөн л дээ. Хүмүүс одоо бурхны шашин гэл манай гэрийнхэн ихэнхдээ яриад дагаал явчих, ном уншуулаад бурхны зургийг тавьчихвал ном уншуулаад явчих. Энд буруу юм байхгүй. Гэхдээ хамгийн гол нь юу хийх ёстой вэ гэхээр бурхны заасан замаар нь яг явах хэрэгтэй гэдгийг ойлголж өгсөн. За би Ховд аймгаас ирж оролцож байгаа энэ бясалгалд. Тэгээд энэ бясалгалд сууснараа сэтгэлийн сайхан амар амгалан эдэлж бас өөрийнхөө дотоод сэтгэлийг таньж мэдчих чадлаа. За тэгээд энэ анх удаа сууж байгаа болохоор бас сэтгэл их сайхан байна. Тэгээд цаашдаа ч гэсэн хүмүүс энэ бясалгалд бас ихээр хамрагдаж бас өөрсдийгөө таньж мэдж дотоод сэтгэлийнхээ гүнд нэвтэрч ингэж ариусч гэгэрч энэ нийгэмдээ сайхан амьдарцгаая гэж хэлмээр байна. Энэхүү арга хэмжээг улс нур жуулчны бааз хамтран зохион байгууллаа. Ерөн цаашид бифешна бэлтгэлийг жуулчд багсдаг өвөл хаврын үйлрэлд бааз дээр зохион байгуулах нь зүйтэй гэдгийг жуулчны баазын захирал хэлж байгаа юм а. Улс нур жуулчны бааз үүгээр энэ жилийнхээ үйл ажиллагааг эхлүүлж байна. Тэр нь бол энэ бас бэлтгэлийн арга хэмжээг зориуд энэ жил зохион байгуулсан цаашдаа ч гэсэн өдөр бас тогтмол хавар намр хоёрт одоо жуулчны үйлрэлийн сезон бас үйд нь эхлэл төгсгөл хоёр дээр энэ бэлтгэлийг бол одоо өргөлж тогтмолжуулж явуулах юм зорилготой байна. Аа энэ бэлтгэлийн хувьд бол яг хөө энэ бол бас шин одоо баазд бас том хүмүүсийн энерги
сайн энерг хөрөмтлүүлэх бас тийм давуу талтай сайхан энерг хөрөмтлүүлээд үйл ажиллагаагаа бас эхлүүлэх нь бидний бас энэ зуны шинэ удирлын шинэ жилийн арга хэмжээнд энэ жилийн одоо баазын бизнес үйл ажиллагаа ч гэсэн бас эрг одоо тийм нөхцөл бүрдүүлэх юмаа гэсэн тийм бас зорилготой ма. Цаашдаа Увс аймаг бол баруун өсөлтөд ажилжүүлэх нь бол тэргүүлэх чиглэлийн төвшин тэргийн үеийнгээнд одоо явах тийм боломжийг бүрдүүлэхин төлөө орон нутгийн удирдлага, засаг захиргаа, тэгээд ард иргэд тэгээд энэ чиглэлийн бизнес эрхэлж байгаа хүмүүсийн хамтын ажиллагаанаас их шалтгаалах юм а гэж одоо бодож байна. Тэгээд нийт одоо усчуудаа, монголчуудаа Увс нутгийг зорин нэрээрээ Увс нурын жүжигчний баазд энэ зун одоо зорин тавтаа тухтаа амрахыг хүсэж байна, уриалж байна. 10 өдрийн хугацааны бэлтгэгчдийн хоорондоо огт юм ярихгүй нам гүм байж өглөө 4:30-аас орой 9:30 хүртэл өдөрт 10 цаг бэлтгэгдэг бөгөөд бэлтгэгчдийн ном сонин унших, зурагт үзэх зэрэг гадны бүх холбоог тасалж 10 хоног Бакан морчинд бэлтгэдэг учраас асар их үр дүнд хүргэдэг байна. Цаашид өвсчүү та бүхнийг энэхүү бэлтгэлд оролцож гэгээрэл төрхийг уриалж байна. Дараагийн мэдээлэл хүргэе. Өвс аймгийн засаг даргын нэрмжит хүүхдийн навьяас урлаг бүтээлийн их наадмын цэцэрлэгийн насны шалралт өчигдөр явагдаж дүнгээ гаргасан. Тэгвэл өнөөдөр цэцэрлэгийн насны ангилалд амжилт оролцсон багчууд шагналаа гаргаж авлаа. Хүүхэд багчуудын авьяас чадварыг нээн илрүүлэх ирээдүйд соёл урлагийн хүм бож төлөвшөхөд ихээхэн наж тустай. Аймгийн засаг даргын нэрмжит авьяас хүүхдийн урлаг уран бүтээлийн их наадамд амжилт оролцсон. Цэцэрлэгийн насны ангиллын шагнал гадуулах ёслолын үйл ажиллагаа боллоо. Тус шагнал гадуулах ёслолын үйл ажиллагаанд аймгийн засаг даргын тамгийн газрын дарга Батжаргал, аймгийн засаг даргын тамгийн газрын нийгмийн бодлогын хилцээний дарга Амраа, аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын дарга Нансалма, Улаангом сумын засаг дарга Пүрүвж болон бусад албаны хүмүүс оролцож шагнал гадуулж баяр хүргэлээ. Цэцэрлэгийн насны хамтлаг бүжигийн төрөлд Улаангом сумын 8 дугаар цэцэрлэгийн хамтлаг тэргүүн барь гизсэн бол энгийн хөгжмийн зэмсгийн төрөлд Улаангом сумын 9 дугаар цэцэрлэгийн бицхан бөмбөрчөд хамтлаг тэргүүн барийг хүртэж алтан медаль зөөлээ. За цэцэрлэгт бол маш өндөр байна. Ингээд бидрийг дэмжсэн 9-р цэцэрлэгийн багш ажилчид хамт олондоо болно мөн 9-р цэцэрлэгийн эцэг эхчүүдтэй маш их баярлаа гэж хэлье. Энгийн хөгжмийн зэмсгээр тэргүүн барь гизсэндээ маш их баяртай байна. За мэдээж энэ бол цэцэрлэгийн хэмжээнд энгийн хөгжмийн зэмсэг энэ жилээр шинээр одоо төрөл олон нэмэгдэж орж ирж байгаа. Энд дээр бүх цэцэрлэгийн хөгжмийн багш нар маань санаа нэгтэй, зүтгэл нэгтэй, итгэл нэгтэйгээр бүгдээрээ ингээд хамтарч хийсэн. Тэгээд мөн хөгжмийн багш нартаа бас баярлалаа. Ажилт нь амжилт хүсье. Нийт энэ сургуулийн өмнөх боловсролт ажилтг багш ажилчид энэ олон хүмүүсийн ардалт найдвартай ар хамгааж байгаа нийт цэцэрлэгийн хамт олон бас бүх хүмүүстээ баяр хүргэе. Тэгээд үнэхээр сайхан байна. Сэтгэл хөндөр байна. 8 дугаар сумын энгийн модод баг маань одоо авиас 2010-аас хэмжээл оролцож алтан медаль авлаа. Ингээд амны жилдээ оролцоод анх удаа алтан медаль авсандаа маш баяртай байна. Тэгээд хамт олондоо олон хүмүүстээ маш баярлалаа. Та нартаа урлагийн өндөр амжилт хүсье ёо. Бидний хамт хүчин төрлийн өрсөлдөөн хэрэгтэй байна. Танаа хамтдын хамт маань ямар нэгэн сонгон мөчлөлд энэ хүү амжилтыг үзүүлвэ. Энэ нутагийн авиас тэмцээн маань маш чанга, маш хөгжилт маань гэсэн маш хатуу, чангасаа, маш гоё уралдаан болж өндөрлөө. Тэгээд манай хүүхдүүд маань хөдөө нутгийн залуус гэдэг бүжгээр орсон байгаа. Тэгээд нэгдөр байр ажиллаа. Тэгээд маш баяртай байна. Энэ жилийн амьс уралдааны шагналуудыг хоног хугацаалдлгүй тэмцээн болсноос нэг өдрийн дараа өгч байгаа нь холын сумдаас ирсэн хүүхэд багчуудад шагнал авах гэж олон өдөр хүлээдэг явдлыг арилгаж байгаа юм а. Маргааш бүжгийн төрлийн шагнал гардуулах арга хэмжээ болно.